Өнөөдөр өнөөдөр бас хэрэгдүүлээ нэг контр гэдэг тоглоом тоглох болно. Контр тийм юм мэдгүй, контр ч юм мэдгүй нэг тоглоом тоглох болно. Шууд бичлэг хийхэд урт нь болохоор жоо хоёрын бичлэг юм байж магадгүй. Тэгээд хэдүүлэн энэ удаа каруудыг алах болно. Нойлгосон болохоор хэдүүлээ бол яхад илүү амар, тоглоход илүү амар. Тэнт бол хэлүүлэг гацж мэдчих ажиллахгүй.
Moi. Ouais. Ouais,